Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс эрхлэн явуулдаг Монголын түүх цовруул нэвтрүүлэг маань эхлэж байна. Энэ удаагийн нэвтрүүлэг 1939-с 1945 оны Монголын түүхийн асуудал байна. Өнөөдрийн нэвтрүүлэгт оролцогчдоо танилцуулъя. Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн эрдэмтэн нарийн бичгийн дарга Монгол Улсын шинжлэх ухааны гавьяа зүтгэлтэн доктор профессор Хишигт. Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн бүс нутаг орчин үеийн судалгааны салбарын эрхлэгч доктор Мягмар Самбат. Түүхийн шинжлэх ухааны доктор Батбаяр нар хүрэлцэж ирсэн байна. За та бүхэнд энэ өдрийн ямгалан айлтгая. Тэгэхээр бидний хувьд өмнө нь бас халах голын дайны асуудал нэлээд Монголын 20 дугаар зууны Монголын түүхийн томоохон асуудлын нэг халах голын тухай асуудлыг ярилцсан. Өнөөдөр халах голын дайны дараа Монголын түүхэнд бас томоохон үйл явдлууд удаа дараалж бий болсон. Дайны дараах нөхцөл байдал бол бүс нутагт болоод дэлхийд дахинд бол маш эмзэг болж эхэлсэн. Энэ нь бол юу вэ гэхээр олон үзэл сурталын нэг асуудал байсан ба хоёрдугаар бол бүс нутагт их гүрнүүдийн сонирхлууд янз бүрээр илэрч эхэлсэн. Энэтэй холбоотой Монголын хувь тавилангийн асуудал бас хөгжиж гарч ирсэн. Тэгэхээр энэ үеийн түүхийн судалгааны асуудал их баримтын материалууд ер нь ямар байдалтай судалгаанд орж байгаа тухай Хишиг доктороос асууя. За 20 дугаар зууны Монголын түүхийн бас нэг содон хамгийн чухал үе бол саяын хэлснээр бол 1939 оны, за 30-аад оны сүүлээс 1945 онд дэлхийн 2 дугаар дайныг дуустгах энэ үе байгаа. За энэ үеийн түүхийн судалгаа бол манай түүхчлэгт бол урд өмнө бол бас хийгдэж ирсэн. Гэхдээ бас тодорхой хүрээнд бол хязгаарлагдмал байсан гэж бодож байна. Ялангуяа 1990-ад оноос хойш бол Монголын түүхийг харах өнцөг өөрчлөгдөж хамгийн гол нь архивын материалууд ил болсноор бол манай судлаачид бол урд өмнө үзэж байгаагүй архивын баримтуудыг олж үзэх, түүнийгээ судлан шинжилж түүхийн асуудлыг нь бол бүгд нь цогцоор нь харах ийм боломжтой бол нэгдсэн. Энэ үеийн түүхийг бол зөвхөн Бүгд найрамдах Монгол ард улсын дотоод гадаад орчны түүх асуудал, бүс нутагт Монгол улсын геополитикийн асуудал, эзэлж байгаа байр суурийг тодотгох, энэ дайны хүнд жилүүдэд хүн төрөлхтөн бүх улс орон бүхэн л өөрийнхөө чадал чинээгээр тийм ээ оршин тогтнол батлан хамгаалах хүчээ бэхжүүлж исэн энэ үед монголчууд жоохон ямар үүрэг гүйцэтгсэн бэ? Яаж амьдарч ажиллаж байв? Тэрнээс гадна тэр нөгөө фашизмын эсрэг тэмцэлд хэрхэн яаж оролцсон? Дэлхийн 2 дугаар дайны дараах төгсгөлийн операцид манай улсын зэвсэгт хүчин оролцсон. Энэ бүхний дүнд бол Бүгд найрамдах Монгол ард улс 1946 5 оны дундаас ахуулаад 46 оны 2 дугаар сард дундад иргэн улс хүлээн зөвшөөрөх хүртэл Монголын тусгаар тогтнолын асуудлуудыг дипломатын төвшөнд, олон улсын дипломатын төвшөнд хэрхэн яаж хэрэлцэж ирсэн талаар бол манай судлаачид энд оролцож байгаа эрдэмтэн судлаачид бол нэлээд өргөн судалж хийгдэж байгаа. За энэ хүрээнд ч гэсэн манай шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэн бол бас энэ түүхийг ард түмэнд үнэн бодитоор ойлгуулах, тийм ээ, хэлбэршүүлсэн аргаар тайлбарлах талаар бол бас 70 жилийн хойд зориулаад 2 том бүтээл гаргасан байгаа. Энийг бол бид нар бас шум дээрээ тавих. Тэгэхээр энэ 1940-од оны үеийн түүхийн судалгааны асуудал бол ялангуяа 90-ад оноос хойш архив нээлттэй болсон. Оросын архивч нээгдсэн, олон материалууд илэрч олдсон. Монголын эрдэмтэд Япон, Америк, хөрөндөй орнуудын архив материал суух бололцоож гарсан. Дээрээс нь хамгийн баялаг материал бол Монгол улсад хадгалагдаж байгаа. Тэгэхээр Монгол улсын үндэсний архив, цэргийн батлан хамгаалах салбарын архив, за тэгээд бусад эд өлгийн зүйлсүүд ч гэсэн гадаад яамны архив, энэ бүхэн болов судалгаанд нээлттэй болж байгаа нь бас ихээхэн сонирхол татж байгаа баха. Энэ үеийн ер нь олон улсын нөхцөл байдал, Монголын бүс нутгийн нөхцөл байдал ямар шохон хувиралд өөрчлөлт гарч ирсэн тухай эхлэх үү, тийм ээ? 1941-ээс 45 оныг би онцлж хэлмээр байгаа юм л да. Тэгэхээр Монгол улс маань бүрэн эрхт улс болох үйл явц бол 1911 оноос эхэлсэн. За 1911 оноос эхэлсэн энэ үйл явц маань явсаар байгаа төгсгөлийн шат нь
1941-с 45 онд. Ер нь бол хувь зайны шийдэл бол яг энэ үед тийм ээ. Тий гэж одоо бид нар төгсөж харж байгаа. Тэгэхээр 1939 оны халахын голын дайны дараа манай бүгд Монгол ард улсын олон улсын байр суурь бол нэлийн бэхжсэн. За үүнийг юугаар нотолж яах гэвэл 1941 онд Зөвлбод улс Япон хоёр хоорондоо төвийг сахих гэрээ гэж байгуулсан байна. За энэ төвийг сахих гэрээгээр Япон үндсэндээ бол одоо бүгд Монгол ард улсын газар нутгийн бүрэн бүтэн байдал халдшгүй дарахын эрхийг хүлээн зөвшөөрсөн. Энэ бол том дэвшил. Энэ бол маш том дэвшил болсон. Зүгээр одоо тэр үеийн Японы архивыг үзэх юм бол Японы гадаад явдлын яамны сайд бол хэлжсэн байгаа юм. Үндсэндээ бид нар бол бүгд Монгол ард улсыг хүлээн зөвшөөрчлөө. Тэгэхдээ энийг бол зарлах хэрэггүй. Зүгээр ер нь бол нарийн ярих юм бол хүлээн зөвшөөрчлөө шүү дээ гэсэн одоо ийм мэдээж газар нутгийн зөвшөөрч байгаа учраас тийм ээ. Тэгэхээр зарлах бол болцоо. Тий. Тэгэхээр бол энэ бол одоо үнэхээр одоо бүгд Монгол ард улсын 45 он тусаар тогтнолоо хүлээн зөвшөөрүүлэх урьдчилсан одоо том алхам болсон гэж харж байгаа. Энэ 1939 оны халах голын одоо дайн болвол монголчуудын хувьд маш их одоо бас хүч өгсөн баг. Ер нь дайн үтцээр түмэн гэдэг бол өөр шүү дээ. Тэгэхээр энэ үеийн одоо цэргийн ялангуяа Монголын ардын айрмын одоо бэхжилт энэ одоо хүч нөхцөл байдлын тухай бас Игмар Самбуу доктор. Халахын голын дайны ялалт бол Монголын нийгмийн амьдралд бол их том нөлөө үзүүлсэн. Үндсэндээ 1930-аад оны эхнээс эхлээл одоо нэг илмэгдүүл зүм эдийг нураа Ардын бол сэтгэл зүйн хувьд маш унтсан байсан шүү дээ. Маш сэтгэл зүйн хувьд унтсан их хүнд байдалтай байсан. Тэгэхээр халахын голын дайны ялалт бол Монголын ард түмнийг Монголын төр зэгийг сэргээж өгсөн. Энэ дайны ялалт бол урам зориг өгсөн, итгэл өгсөн, ялалтандаа бахархсан. Тэгээ үндсэндээ 40 оноос эхлээл одоо улс орноо хөгжүүлэх ийм зам мөрийг хайж эхэлсэн. 40 онд намын 10 дугаар их хурлаа. Улсын одоо үндсэн хуулийг шинээр батлаа. Хөгжлийн шинэ чиг шугамыг одоо томьёоллоо. Өөрөөр хэлбэл цоо шин зам руу гарах. Тэгээ зам руу орох тийм ирмэлзэл бий болж байна. Төр засгийн хувьд гэсэн, олон нийтийн хувьд гэсэн. 1940 он нам засгийн удирдагчид одоо өмнө говьд дорногой аймагуудаар явж одоо ард түмний аж амьдрал төрийн үйлчлэгээ энэ бүхнийг үзэж шалгалаа. Энэ үндсэн дээрээс 42 оноос ихтэй одоо орон нутгийн засаг захиргааг өөрчилж шинээр аймаг сумдыг байгуулж эхлэе хичээтэй. За тэгээд мэдээж Батлан хамгаалах хүч чадлын хувьд дайн дууссан гэдээ бол одоо Батлан хамгаалах асуудалд анхаарлаа орхиогүй. Харин одоо халахын голын дайны ялалтын үр дүн сургамжийг их сайн судалсан. Манай нам засаг армийн удирдлага энэ үндсэн дээрээ бол одоо халахын голын дайны одоо туршлага сургамжийг Монгол ардын хувьсгал цэргийн сургалт бэлтгэл байлдааны бэлэн байдал одоо ашиглах нэвтрүүлэх ийм ажлуудыг хийж эхэлсэн. 1940 он улсын 8 намын 10 дугаар их хурл болоход яг мэдэгддэг л дээ. Одоо улс орныг удирдах, жолоодох хүмүүс бол цоо шин залуучууд. Манай одоо төр засгийн олон жил толгойж исэн Цэдэн болгоо ихтэл 24 настай тийм ээ. Төр засгийн одоо өндөрлөгт гарч ирсэн. Жавсан өрөө дөнгөж 40 гарцсан. Ингээд дээрээс нь шин боловсон хүчнүүд одоо Монгол улсын төр засагт гарч ирэх ийм зам гарсан. Шин үндсэн хуулиа баталсан. Улс оронд бас нэг өөр чиглэл мэдээж үзэл суртлын хувьд бол одоо эн чинь өөр боловч улс орны хувьд бол нэг цоо шин хөгжлийн одоо зам руу зүтгэх боломж гарсан байх. Дээрээс нь бас их сургамж авсан жимжиг байгаа ч явуулсангүй маш олон хүмүүс одоо хэлмэгдсэн тийм ээ. Тэгэхээр энэ бас их том одоо юу бас эн чинь улс төрийн товчооноос баг ганцаараа үлдсэн шахуу байсан. Тэгээ бусд нь бол бүгд баг хэлмэгдсэн байсан. Байдал удирдлага тэр чигээрээ хэлмэгдсэн. Ийм одоо байдалтай байтал. За дэлхийн дан гарчлаа. Харилцан үйл давталцах гэрээ зөрчигдсөн. Тийм ээ. За энэ дэлхийн дайныг зарлахад одоо Монгол улс одоо өөрийн оронд дайн болсон мэт одоо зарлаж эхэлсэн. За энэ үйл явцын тухай бас ишгтгөө.
Тэгэхээр 1940 онд манай улс бол хөгжлийн капиталын бас зам дээр одоо зогсож саяын ярьснаар бол нийгмийн эдийн засгийн хөгжлийн цоо шинэ үед игсэн боловч энэ маань бол яг тэр дайны жилүүдийн үйл явдлаар бол тасалдсан л да. Зарим нь ингээ 1941 оны 6 дугаар сарын 22-ны өдөр одоо өглөө 4 цагт бол Зүлбат улс руу Герман халданд авталсан энэ мэдээг бол тэр өдөр нь бол одоо манай засгийн газар бол хүлээж авч өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн. За энэ дээр бол фашистын одоо Герман халданд автсныг бол одоо буруусгаж тэгтээ энд бол бас их тэр тогтоолт их гоё үг байгаа л да. Бүх тэргүүний хүн төрлөختний нэгэн адил энэ одоо үйл ажиллагааг буруушаач бүгд найрамдах Монгол ард улс нь бол өөрийн одоо хүч бололцоогоор одоо энэ дайныг ялалтаар төгсгөхөд бол туслана гэх. Тэгээ энэ үеэс эхлээл монголчуудын 4 жил гаруй хугацаанд 1400 гаруй хоног бүхнийг фронтод бүхнийг ялалтын төлөө бүхнийг фронтод гэсэн тэр одоо нийт ард түмний хөдөлгөөн бол эхэлж байгаа. 6 сарын 23-ны өдөр бол Улаанбаатар хотод бол хөдөлмөрчдийн цуглаан болсон. Энэ дээрээс бол тогтоол шийдвэр гарсан. За тэгээд дайны үеийн хөдөлгөөний тухай бид нэр ярихад бол энэ бол ямар нэгэн 41 онд бол албатлаг шаардлагагүйгээр эхэлсэн гэдгийг бол тэмдэглэх ёстой л доо. Бид бүхэн маш сайн мэдж байгаа 1941 оны 6 сарын 24-өөс 26-ны хооронд хувьсгал цэргийн одоо албан хаагчдаас бол фронтод явуулж өгөхийг хүссэн хүсэлтүүд бол удаа дараалан улсын ерөнхий сайд Чойлсонд ирж байсан. Тэр үтгэл зөвлөлтөөр сурч исэн одоо эмэгтэй хүн байсан шүү дээ. Цэндийн бөмбөрцөг гэдэг эмэгтэй хүн бол фронтод явуулж өгөх юм хүсэж исэн. Мөн түүнчлэн зөв одоо улсын удирдлага болон Монголд байсан зөвлөлтийн төлөөлөгчийн газарт бол одоо мал биелэглэх тийм ээ мордоо өгөх өөрсдөө явах тийм хүсэлтүүд гарч ирсэн. Энэ бүх зүйл маань бол одоо энэ ард түмний өөрсдийнх нь тэр сэтгэл санааны хүсэл эрмэлзэл нь байсан. Тэгээ энэ өргөжин дэлсээр бол 41 оны 9-р сарын 6-ны өдөр бол засгийн газараас бол ард түмнээс улаан айран байлдаж буй улаан айранд ирүүлж байгаа бэлгийг хүлээн авах, зөөвөрлөх, тээвэрлэх ажлыг хариуцсан бэлгэлийн комиссийг засгийн газрын дэргэд байгуулсан. Анхны комиссийн одоо анхны дараагаар нь бол гадаад яамны дэд сайд байсан, одоо орлогч сайд байсан Эрдэнэ цогтын намсраагаа ажилласан. Дараагийн жилээс нь бол одоо намын төв хорооны тэргүүлэгч гишүүн Янжмаа бол удирдах явсан. Яг энэ дайны асуудалтай холбоотойгоор Монголын тусгаар тогтнолын асуудал хамгийн ээдрээтэй цаг хугацаа энэ үед өрнөсөн. Өөрөөр хэлбэл гадаад Монгол хэмээх томьёолол тэр дотроо бол бүгд найрамдах Монгол ард улс одоо бидний зүгээс бол энэний статус квог одоо хадгалах, олон улсын хувьд харилцан хүлээн зөвшөөрөх. Энэ одоо харилцааны асуудал бас зэрэгэлдээ явж эхэлсэн. Тийм ээ. Энэ асуудлаар одоо олон улсын улс орнуудын их гүрнүүдийн байр суурийн асуудлыг бас доктор Батбаяр бай. Дэлхийн 2 дугаар дайны үеэр бол одоо зөвлөлт хятадын хооронд оршдог асар том нутагтай. Энэ одоо бүгд найрамдах Монгол ард улс гэдэг чинь ямар статустай үлдэх юм бэ? Тийм үлдэх юм бэ гэдэг энэ одоо асуудал дэвшигч гарч ирсэн байгаа. Тэгэхээр одоо ингээд архивын баримт харах юм бол анх 1943 онд Тегеранд болсон баг хурлын үеэр тэнд бол Америкийн нэгдсэн улс, Их Британи, Зөвлөлт улс, Гоминданы хятад хятад орсон. Чанкаши орсон. Тэгэхээр дөрвөн гүрний одоо дөрвөн их гүрний Тегераны баг хурлын үеэр анх сөхөгдсөн байна. Тэгэхээр үүнийг бол анх одоо Чанкаши сөхөж өрөөзүүлэлтэд ярьсан Америкийн ерөнхийлөгч. Одоо энийг яах вэ? Тий. Одоо энэ гадаад Монгол гэдэг улсыг бид нэр одоо дайны дараа хятадын бүрэлдэхүүнд оруулж авмаар байна гэж Чанкаши саналаа хэлж байгаа шүү дээ. За энэ дээр бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч бол маш тодорхой хариулсан. Тийм яриа бол байхгүй. Энэ одоо бүгд найрамдах Монгол ард улсын статусын асуудлыг Сталин зөвлөлт улсын удирдагчтай ярьж энийг шийдэх ёстой гэсэн ийм одоо тодорхой хариулт өгсөн. Өөрөөр хэлбэл үүнээс эхлээд одоо Монгол улсын бүгд найрамдах Монгол улсын статусын асуудал их гүрний хоорондын Америкийн нэгдсэн улс, Зөвлөлт улс, Их Британийн одоо удирдагчдын ярьж шийдэх асуудал болж хувирсан гэж хэлж болох юм байна. Өөрөөр хэлбэл Монголын асуудал бол бүр олон улсын тэр дундаа дэлхийн их гүрнүүдийн гол асуудал ярих ярианы нэг сэдв болж хувирсан. Ялангуяа Японы одоо эсрэг Японы дайнтай холбоотой, Оросын Сибирийн бүс нутгаа хамгаалах геополитиктэй холбоотой, Хятадын одоо газар нутгийнхаа бүрэн бүтэн гэх юм уу одоо тэдний зүгээс одоо яаж хандах уу гэдэгтэй холбоотой ийм үед
гол одоо нөгөө өрнөж байгаа амин сүнс болсон тусгаар тогтнолын асуудал дээр байнга одоо Шанхай шиг засгийн газраас өнгөлтсөн. Дээрээс нь Япон одоо бас тийм байр суурь илэрхийлсэн байсан ийм үе байгаа. За яг Монголын дотоод асуудалд энэ бэлгэлийн комисс одоо ямар үйл явдал явуулж ямар одоо үр дүнд хүрсэн тухай ашиг тухай бас дэлгэрэнгүй ярьж өгвөл. Тэгэхээр бэлгэлийн хөдөлгөөн гэдэг бол энэ бол бүх ард түмнийг одоо хамарсан бүх улс даяар хийсэн ийм хөдөлгөөн байсан гэдгийг бол одоо манай түүхч судлаачид бол бүгд сүүлийн үед бол нэлээд сайн архивынхаа материалаар бэлгэлийн үндсэн ураа бол бүхнийг фронтод бүгдийг ялтын төлөө. За энэ асуудлыг бол бид нэр яг мэдээж дотоод нөхцөл байдалд бол ард түмэн тийм одоо сэтгэл зүрхээр тий жигүүрлсэн юу одоо ерөөсөө үйлдвэр ажихуйн газрууд бол тий илүү цагаар ажилдаг, амралтгүй ажилдаг байсан. Аймаг орон нутагт бол одоо бүхнийг одоо ноос бэлтгэл, маал бэлтгэл, морд хөдөлгөх гэл энэ одоо бүхэл юм хийж байна. Ерөөсөө Монголын ард түмний тусламжийг бол материалын тусламж болон сэтгэл санааны дэмжлэг гэсэн хоёр үндсэн хэсэгт бол хувааж болно. 6 удаагийн цуваа явуулж манайх 6 удаагийн бэлгэлэл энэ дотор бас ялгаа байгаа л да. Цуваа гэхлээр вагоны тоог бас яриад байдаг. За нийтэд нь хамруулад үзэх юм бол эхний удаагийн одоо бэлгэлийн вагоны тоо тодорхойг байгаа. Ингээд үзэх юм бол нэг 570 орчим вагон явсан тий бэлгийн зүйл явсан. Энэ дотор одоогоор бол 570 орчим контейнер ачуулсан. Тийм ээ. Тэгсэн үг. Тэгээ энийг нь бол дандаа хүүтэн сэрүүн цагт явж байсан. Энэ бол бэлгэлийн цуваагаар хүч байгаа нэг зүйл. Хоёр дахь материалын тусламжийн хэлбэр бол тий бүгд найрамдах Монгол ард улсын Монголын ард түмний хөрөнгөөр байлдааны техникүүд бэлтгэж өгөх хэрэгтэй асуудал байсан тий худалдаж авч. За энэний хамгийн том одоо жишээ нь бол Хувьсгалт Монгол танкын баригад байгаа. За энд нэг тоо дурдъя гэж бодож байна. Энэ танкын баригадыг байгуулахын тулд бол манай улс бол Зөвлөлбөт улсын гадаад худалдааны банкнд бол тий 2.5 сая төгрөг 300 кг алт 100 мянган Америк долларыг бол урьдчилан шилжүүлчихэд энийг нь бол ард түмнээсээ бол 3 сарын дотор цуглуулсан байгаа. Тэр үеийн одоо ханшаар шүү дээ. Тэр үеийн ханшаар тий. Яг хоо энийг нь рубль шилжүүлээд үсэх юм бол манай нэг төгрөгийг бол 126 рублээр тооцож исэн юм байна лээ. За энэ бол нэг дараагийн юу байлдааны техник нь бол мэдээч Монгол ард эскадрил байж байгаа. За Хувьсгалт Монгол танкын баригадыг бол Монголын ард түмний хөрөнгөөр бол 53 танктай гарсан. Тэрнээс бол 32 нь бол тий Т34 хамгийн сүүлийн үеийн танк. Зөвхөн дэлхийн 2 дугаар дайны хамгийн том фронт нь бол мэдээ зөвлөлт Германы фронт байсан. Тэн дээр байсан тэр Т34 дугаар танк нь бол 32, 21 танк нь бол одоо Т70 тийм ээ. Тэр танкер хийсэн. Ингээд бол энийг бол 1943 оны 1-р сарын 12-ны өдөр бол одоо 112 дугаар бригадад хөдөлгөж өгсөн. Нөгөө нэг юу байлдааны одоо анги нь бол Ла 5 гэсэн 12 тий онгоцоос бүтсэн. Тэрэнд бол 4 сарын дотор бол тэр бүр ураа нь бол их гоё л доо. Одоо тий фронтж байгаа байлдаж байгаа улаан айрамт тий онгоц шилдэг онгоцуудыг хурдан хугацаанд одоо бэлтгэж өгье гэсэн тий 4 сарын хугацаанд дотор цуглуулж чадсан байгаа. Энийг бол энэ хоёр бол их онцгой зүйл. Гол бэлгийн цөм нь бол Монгол адуу. Тийм Монгол адуу. Тэгэхээр энэ Монгол адууг бол 1942 оноос эхлээд бол бүгд найрамдах Монгол ард улсаас бол Зөвлөлбөт улсын батлан хамгаалах ерөнхий хорооноос бол захиалга авч эхэлсэн. Одоо захиалж авахар болсон. Тэгээ энэ үе бол бас өөрөө улаан айрмын байлдаж улаан айрмын хувьд бол 1941-42 оны хувьд бол улаан айрам бол сая шахам агта бол алдсан байсан ийм үеэлтэй. Тийм учраас бол манай улсаас дорн дах одоо Дундад Азиас болон Иранаас бол морд авахар бол захиалга өгсөн. Тэгээд энийг бол одоо хураанголоод ярих юм бол ер нь бол манайх бол 1942-оос эхлэн шилдэг сайн мордо фронтод худалдыг гэсэн нэрийн дор бол энэ компанид ажил өрнөсөн. Зөвхөн 1942 оны жишээг аваад үзэхдээ те 13 аймгийн 215 суманд бол энэ ажилд оролцоод 94 мянган морь авах байсныгаа бол 104 мянгаар бол давуулан биелүүлж байгаа жишээтэй. Дайны жилүүдэд бол манайх бол жил тутам 100-аас доошгүй мянган тонны толгой бол одоо мордыг бол худалдаж ийсэн. Мордыг худалдахдаа бол улсын бэлтгэлийн үнэ нь бол маш бага байсан. Яг тэр нөгөө тарга твэрэг одоо хэмжээ хязгаар тохирох юмнаас нь хамаарад бол 120-с 150 төгрөг хуралдсан. Тэгээ энэс гадна ард түмэн бол өөрсдөө шилдэг сайн мордо одоо авчирч малын тэнцүүлэл тэнцснийг нь худалдахын худалдаалт бэлгэлж ийсэн. Азаргаар адуу бэлгэлж ийсэн. Энийг бол одоо өнөөдөр Монгол улсын үндэсний төв архив болон бусад архивууд байгаа баримтыг аваад үзэх юм бол тийм ээ хэдэн 10
хуудас болохоор тийм урт жагсаалтуудыг бол бэлтгэлийн комисс бол гаргачихсан байгаа. Бүхэлдээ одоо дайны жилүүдэд бол манайх 480 мянган мордыг худалдаж 32.5 мянган мордыг бол одоо бэлгэлсэн гэсэн тооцоо байгаа. За яг Оросын баримттай сэлгүүлээд үзэх юм бол арай жоохон зөрдөг. Гэхдээ бэлгэлсэн мордын тоо бол яг мөрөгж байгаа. Зүгээр Оросын 1944 онд гаргасан баримтаар бол 460 мянга гэж байгаа л да. Тэгтэл 45 он бас байж байгаа шүү дээ. Үржлийн малыг өгсөн тий. Сая 2015 онд бол тийм ээ дэлхийн 2 дугаар дайны ялалтын 70 жилийн ойг тэмдэглэх энэ ажлын хүрээнд бол Монголын тусламжийг бол одоо маш өндөр үнэлсэн байж байгаа. Тэгээд 5 мордын нэг нь бол одоо улаан армийн актны 5 мордын нэг нь бол Монголка буюу тий Монгол мор байлаа. 5 шинэлийн нэг нь бол Монгол носоор хийгдсэн зүйл байлаа гэдгээд Монголын одоо тий мордын лизинг бол ямар ч тий одоо саадгүйгээр чин сэтгэлээсээ байсан их том үнэлгээнүүд бол өгсөн л дөө энэ дээр. За Монголын тусгаар тогтнолын асуудал руугаа дахиж оръё. Тэгэхээр Монголын тусгаар тогтнолын асуудал дээр хамгийн чухал юм бол хүлээн зөвшөөрөх асуудал. Энэ бол за мэдээ зөвлөлт тус холбоот улс зөвшөөрсөн. Одоо бол дундад иргэн улсын асуудал байна. Дээрээс нь их гүрнүүдийн асуудал. За дээрээс нь Америк, Хятад, Орос одоо ямар байр суурьуудыг баримталж ирсэн тухай бас манай үзэгчдэд жоохон дэлгэрэнгүй ярьж өгөө. Тэгэхээр Теграны 1943 оны баг хурлын тухай бид ярьчлаа. Одоо дараагийн том одоо шатвал, үе шатвал Ялтын 1945 оны баг хурал. Тэгэхээр 1945 оны Ялтад болсон баг хуралд бол Хятадыг ураагүй. За энд бол одоо дэлхийн 2 дугаар дайны гол гүрэн их 3 их гүрэн Зүлбод улс, Америк нэгдсэн улс, Их Британий удирдагчид оролцсон. За энэ Ялтын баг хурлаар гадаад Монгол буюу одоо бүгд найрамдах Монгол ард улсын статус квогийн асуудлыг эцэслэн шийдсэн байна. Тэгэхээр энэ Ялт бол одоогийн Кримд байдаг тийм ээ. Одоогийн Крим хар далайн ирнэ. Хар далайн ирнэ дээр байгаа. Ялтын баг хурлын шийдвэрт бол хамгийн нэгдүгээрт бичигдсэн байна. Гадаад Монгол буюу бүгд найрамдах Монгол ард улсын статус квог хэвээр хадгална гэж. Тэгэхээр энэ одоо олон улсын эргэцэн үүднээс юу гэсэн үг юм бэ гэвэл үндсэндээ одоо бүгд найрамдах Монгол ард улс дайны дараа тусгаар тогтносон тий улс болохыг одоо их гүрнүүд хүлээн зөвшөөрсөн гэсэн үг. Гомданы Хятад дунд дэргэн улстай ярих үүргийг бол өрөөсөлтөө өөрөө хүлээсэн. Тий гадаад Монголын тухай одоо энэ статус квогийн асуудлыг Чанкашитэй ярьж учраа олох. Чанкашиг энд одоо ойлгуулах зөвшөөрүүлэх энэ үүргийг бол өрөөсөлт авсан. Тэгэхээр бид нар бас энэ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч өрөөсөлтийн байр суурь үүргийг бас өнөөдөр шинээр харж үнэлж байна л да. Өөрийн дид ерөнхийлөгч Уоллесийг 1944 оны 100 шүү дээ тий 7 сард хаа дайны үед тийм ээ. Тий одоо дайн эд явж явах үед Аз руу томилж явуулсан хүн заавал бүгд найрамдах Монгол ард улс Улаанбаатар хотод очоорой. Энэ одоо зөвлөлт хятадын донд байгаа энэ асар удам нутагтай энэ улсын бодит байдлыг нүдээр харж ирээ. Улс болж чадах юм уу? Одоо тий даасан улс болох ёстой дайны дараа. Тэгэхээр юунийг хараад үзээд ир гэж. Тэгээд энэ өрөөсөлтийн энэ Уоллесийн одоо айчлалын дараагаар бол Монголын тухай байр суурь нь бол их нааштай эргэсэн гэж ойлгох ёстой. Тийм ч учраас одоо 45 оны Ялтын хурал дээр бол Америкийн тал бүгд найрамдах Монгол ард улс дайны дараа статус квогоо хэвээр хадгалах тусгаар улс болох энэ асуудал дээр бол их нааштай хандсан гэж хэлж болно. За ингээд 45 онд зам бол одоо манай улсын асуудлаар Москвад дунд дэргэн улс Зүлбод улсын хооронд яриа хэлцээ болж байгаа. За энэ дээр бол мэдээж Чанкаши бол бүхэл аргаа хэрэгжилж ирсэн Монгол улсыг тусгаар болгохгүй тулд одоо ямар ч хамаагүй аргаар дунд дэргэн улсын бүрэлдэхүүн хэвээр авч үлдэх юмсан. Хамаагүй бүгд найрамдах Монгол улс өөрийн цэрэгтэй аримтай байг. Өөрийн гадаад яамтай байг. Гадаад харилцаагаа өөрөө мэддэг. Тэгэхдээ
одоо хэлбэр төдий дунд дэргэн улсын бүрэлдэхүүнд л үлдээж өгөөч гэж. Ингэж одоо зөвлө бодвол Сталинаас бол тэд хүсэж байсан. За энэ дээр бол Сталин маш хатуу байр суурьтай байсан. За Монгол улс бол тусгаар тогтнох ёстой. Бүр бие дааж. Тий бие даах ёстой. Ингээд 45 оны 7 дугаар сард Чавлсан одоо Монголын удирдагчийг Москвад урьж авчирч онгоцны буудал дээр тусгаар тогтносон бие даасан улсын төрийн тэргэнд үзүүлдэг бүхэл хүндэтгэлийг үзүүлсэн. Яг тэр үед хятадын төлөөлөгчд байсан. Тэгэхэд Москвад бол хятадын төлөөлөгчд бас одоо Англи, Францын төлөөлөгчд байж исэн. Тэдэнд зориуд одоо харуулж бид энэ марш Чавлсанг бол тусгаар тогтносон бие даасан улсын төрийн тэргүүн гэж хүндэтгэж хүлээж авч байна. Бүхэл ёслолыг одоо үзүүлж хүлээж авсан байгаа. Энэ бол бас тийм Монгол улсын хувьд бол бас их бахархууштай тийм үйл явдал болсон л доо. Энэ 7 сарын одоо Монголын төрийн тэргүүнийг тусгаар улсын төрийн тэргүүний төвшөнд хүлээж авч байгаа энэ авах хүртэл бол бас хятадын комендант засгийн газартай олон хэлэлцээр хийсэн. Тийм ээ. Энэ дээр Сталин бол бас маш тодорхой байр суурийг хадгалсан. Ер нь бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөр одоо байгаа статус квогоор хүлээн зөвшөөр эс чадваас та нар өөрсдөө Японтойгоо байлд. Хатуу хэлсэн. Хатуу хэлсэн. Тэр тухай энэ бол олон баримттай тийм ээ. Жишээлбэл одоо Сүнзээ юу нөхөө? Сүнзээ. Та нар одоо дайны дараа асуудал шийдчихээч. Япон бол одоо босч ирэхгүй шүү дээ. 50 жил гэхэд Япон бол 5 жилийн дараа босноо. Хүчтэй артаа. Тийм учраас та нар бол одоо асуудлаа шийд гэж одоо цонх руу харж буруу харж байгаад хэлж ийсэн гэж протокол. Сталины одоо тийм геополитикийн маш тооцоотой байр суурь байгаа юм л да. Та нар Герман, Япон хоёрыг дутуу үнэлж болохгүй. Энэ хоёр үндэстэн бол маш хүчтэй. Дайны дараа эдгээр чинь 5-10 жилийн дараа эргээд босоод ирнэ. Дахиад босч ирнэ. Дахиад босоод. Бүр хүчтэй босч. Тийм учраас тэрийг бодож бид нэр одоо энэ бүгдээрээ Монгол ард улсыг биеийн даалгах ёстой. Тусгаар улс болох ёстой маа гэж Сталин. Нэг талаасаа харахад бол Сталины хувьд геополитикийн холбоотой Монгол улсын тусгаар тогтнол. Өөрөөр хэлбэл бүр хэлж байгаа ш. Сибирийн төмөр замыг тас сохихоос би хамгаалж чадж байгаа маа. Энийг тийм ээ. Нөгөө талаасаа бол энэ саяны хэшиг тухайн ярьсан энэ дайны үед Монгол улсын үзүүлж байгаа нөхөрсөг байдал, энэ тусламж энэ бол их нөлөө үзүүлсэн байх гэж одоо Оросын ард түмэн тийм ээ. Мегур самбуу доктороос асуумаар байна. Монголын тусгаар тогтнолын асуудлыг ерөнхийдөө бараг ингээд 45 оны 7 сар ихэд шийдэж эхэлж байгаа. Энийний дараа нэг асуудал гарсан нь бол чөлөөлөх дайны асуудал гарч ирсэн. Монгол улс энэ чөлөөлөх дайнд оролцсон. Энэ тухай энэ асуудлыг бас үзэгчдэн маань тодорхой ярьж өгөө. Сая ярьлаа Чоолсон бол 7 сард Москвад айлчилсан тий Монголын нам төрийн тэргүү. Энэ айлчлалын үеэр ярьж ийдсэн нэг асуудал нь бол одоо бүгд найрамдах Монгол ард улс. Одоо Европ дайнд дууссан нэгэнтэй. Зөвл толгойд улс бол одоо Японы эсрэг дайнд орох нь тодорхой байсан. Тэгэхээр энэ дайнд Монгол улс оролцох тухайн асуудлуудыг энэ айлчлалын үеэр ярилцаж шийдсэн гэж манай судлаачид үздэг. Тийм ч учраас энэ айлчлалын дараахнаас эхлээд Чоолсон бол одоо Москваас буцаж ирээл тэгэл Монгол улс одоо дайнд орох энэ бэлтгэлийг хийж эхэлсэн. Гэхдээ ер нь бол зүгээр би одоо баримт энтрийг ажиглаад байхад энээс өмнө ч гэсэн ер нь Монгол улс алсдаа ер нь энэ Японы эсрэг дайнд оролцох юм төлөвлөж бэлтгэжсэн юм уу гэсэн юм байдал ажиглагддаг. Яагаад гэвэл одоо манай гадаад харилцааны яам энэ төр даатгалж байгаа баримтаас үзэхэд 1944 оны сүүлд 45 оны ихээр л одоо энэ Японы ноёрхолд байгаа өвөр Монгол баргын тухай юм судалгаа материалууд хийж тэнд явуулах ажлын төлөвлөгөөнүүдийг боловсруулж исэн. Тэгээд ийм бэлтгэлийг хангаж исэн ийм баримтууд байгаа. Тэгээд энэ бэлтгэлийг хангаж явах энэ явцдаа Москвад энэ асуудлаа хэлцэж эцсийн шийдвэрийг зөвлөлтийн удирдагч заалантай тохирцоод тэгээд одоо 7 сарын сүүлчээс эхлээд дайнд орох бэлтгэлүүдийг хийж одоо Монгол Ардын Явуулгал зэргийг дайчилгаагаар өргөдгөн зохион байгуулах, Монгол Ардын Явуулгал зэргийн анги салбаруудыг одоо хилийн орёонуудад татаж хуралдуулах ийм бэлтгэлүүдийг хийж эхэлсэн байна. Чоолсонгийн үгэн дотор болох. Бид бол нэгдсэн Монгол улсаа байгуулах. Ахтай өвөр Монголыг чөлөөлөх гэж байгаа. Энэ бол одоо Монгол улсын баг амин сүнс байр суурь байх. Тийм ээ тэр үед барьж ирсэн. Ер нь бол ерөөсөө энэ Япон дайн зарлах тухай Монгол улсын засгийн газраас гаргасан бичигт бол ерөөсөө энэ дайнд орох үндсэн шалтгаан бол
тодорхой заасан байна шүү дээ. Хамгийн ихэнд бол Монголын ард түмэн одоо ингээд тусгаар тогтнолыг ирмэлзэж олон 10 жилийн турш ирмэлзэж ирсэн энэ хүсэл ирмэлзэл нэгдүгээр. Хоёрдугаарт Монгол үндэстэн нийтээрээ нэгэн гэр доор одоо амар жимэр аж төрөх энэ хүсэл ирмэлзлийг үндэслэж энэ дайнд орж байна. Хоёрдугаарт бол Зөвлөлт толгойд улстай 1936 оны 3 сарын 13-нд байгуулсан харилцан тусдах протоколоор хүлээсэн үрийнхээ дагуу энэ дайнд орж байна. Үүргээ биелүүлж. Гуравдугаарх одоо энэ дайнд орох шалтгаан бол одоо нэгдсэн үндэстний тал дэлхийд дахин нэг тайван тогтоох энэ үйл хэрэгт өөрийн хувь нэмрийг оруулахын тулд энэ дайнд орж байна гэсэн ийм гурван том үндсэн шалтгааныг бол ажиглагдав. 1945 оны 8 дугаар сарын 10-нд бүгд найрамд Монгол ард улсын засгийн газраас Японтай байлдах шийдвэрийг гаргалаа. Манай ард түмний эрх чөлөөтэй тусгаар тогтнох тэмцлийн зам дээр Японы фашист нар үргэлж занан дайсагнаж манай эрх чөлөөт орныг эзлэн боолчлохыг олон удаа оролцсон юм аа. Тэгээд Монгол ардын хөлсөлт зэрэг бүх дэлхийн ардчилсан улсуудын амгалан тайвны төлөө фашистын сүүлчийн долтлон төрөмгөөлөгч болох Японы зэрэг төрөмхийчүүдийг устгахын төлөө нэгдсэн үндэстний тал ариун шударгадан анх дүү атруулан аримтай мөр зэрэгцэж оролцлоо. За манай зарим хүмүүс одоо бас янз бүрийн ойлголт байдаг энэ дайны тухай. Ер нь бол манайхан дайн хийгээгүй юм шүү дээ. Оросын зэргүүд орж ирэл манайхан тэргийн төрөл ингээд явсан юм гээл ер нь түүхийн талаар бол ойлголт өгдөг. Тэгэхээр би энийг юу гэж асууж байгаа гэхээр Мегмар самбо доктороос яг ямар үйл явц болсон бэ? Энэ чөлөөлөх дайны. Тийм ээ? Аль газар нутгийг туулсан. Одоо энэ яг дайны маршрут, төлөвлөгөө энэ нөхцөл байдлын тухай бас. Тэгэхээр яг зөвхөн одоо энэ чөлөөлөх дайны хувьд биш одоо энэ жил халахын голын дайны ялтын 80 жилийн хувьд тэмдэглэж байна. Бас нэг ийм яриа байдаг л да. Халахын голын дайны үжигсэн чөлөөлөх дайны үжигсэн манай Монгол ардын хувьсгал зэрэг одоо төдийлийн их том үр гүйтгээгвэ. Одоо фронти баруун зүүн жигүүр давшиж явж байгаа л ирсэн гэсэн иймэрхүү яриа бол одоо маасд байдаг. Зарим одоо түүх сонирхогчдын хувьд ч гэсэн иймэрхүү юм их бичдэг. Тэгэхээр би бол одоо зүгээр цэргийн түүхч хүний хувьд бол энэ олон баримтуудыг үзэж судалсан хүний хувьд бол энүүтэй санал нэгддэггүй. Зөвхөн бид нар бол одоо өвөг дээдсийнхээ байгуулсан их үйлрэг алдар гавьяаг ингэж одоо дутуу үнэлэх тийм эрх биднэрт бол байхгүй. Чөлөөлөх таймд бол одоо манай Монгол ардын хувьсгал цэргийн 4 дивиз үндсэн одоо хүч бүрэлдэхүүн болж исэн 4 морт дивиз, их ууны хороо, холбооны хороо, тэгээд одоо цэргийн эмнэлэг, цэргийн дуу үжиг ансамбл ингээд одоо өргөн бүрэлдэхүүнтэй одоо нийтдээ бол нэг 20 орчим мянган хүн Монгол ардын хувьсгал цэргийн 20 орчим мянган хүн оролцсон байна. Ер нь яг 21 мянга гэд тоо байдаг 16-аас 17 мянган. Тухайн үед Монголын армийн тоо хэд байсан? Нэг 30-аад мянган хүн байсан ба. Тэгэхээр чинь 3-2 өргөн зохион байгуулалт. 45 оны 100 бол одоо тэгэл 7-8 сарын ихээр бол дайчилгаагаар өргөн зохион байгуулсан шүү дээ Монгол ардын хувьсгал цэрэг. Тэгээд байлдааны цагийн орон тоогоор нь бүрэн хангах ийм үйл. Тэгэхээр 3-2 гэсэн үг шүү. Тийм. Тэгэхээр Монгол ардын хувьсгал цэрэг бол одоо яг нь Монгол зөвлөлтийн морд механикжуулсан бүлгийн бүрэлдэхүүнд явсан. Морд механикжуулсан бүлгийн командлагч нь дислэгч генерал Пилевийн орлогч одоо тэгээд Монгол цэргийг хариуцсан командлагч нь дислэгч генерал Лавсран Жанжин. Залуу Жанжин. Тий, залуу Жанжин. Лавсран Жанжин бол бас 1939 оны халахын голын дайнд одоо Монгол ардын хувьсгал цэргийг удирдсан. Тэгэхээр Монгол ардын хувьсгал цэрэг бол хоёр байлдааны хоёр чиглэлээр бол байлдааны үүрэг гүйцэтгэсэн. Нэгдүгээрт бол одоо Дарган Байшинтын хийдэр орионоос одоо Жэхэд олон нуурын чиглэлд 950 км ийм газар байлдааны үүрэг. Нөгөөх нь бол одоо Сайн шандын орионоос Чуул таалганы чиглэлд одоо 500 гаруй км газарт ийм хоёр байлдааны үүргийг бол гүйцэтгсэн. За энэ одоо байлдааны явцад бол одоо олон ер нь бол Монгол зөвлөлтийн цэргийн энэ давших чиглэлээр бол одоо Манжуураас эхлээд энэ өвөр Монголыг хүртэл энэ чиглэлд бол нийтдээ Японы Каунтоны армийн сая гаруй хүн хүчтэй бүрэлдэхүүн бол байсан. Тэгэхээр одоо энэ хоёр чиглэлд Монгол ардын хувьсгал цэрэг давшиж орх орныхоо хилээс ер нь бол 1945 оны 8 сарын 9-ний өглөө 5 цагт үүрээр бол хөдөлсөн. Давшилт бол ихэлсэн. Монгол ардын хувьсгал цэргийн ангууд, Монгол зөвлөлтийн армийн ангууд
одоо Монгол улсын хөлийг давж байлдааны үүрэг гүйтгэсэн. Үүрэг гүйтгэж гисэн. Тэгээд энэ хоёр чиглэлд бол байлдааны одоо үүрэг гүйтгэсэн. Ер нь бол энэ хугацаанд бол ерөөсөө байлдаан болоогүй юм шиг зүгээр Монгол цэргүүд бол одоо давшиж яваал морьтойгоо давшиж яваал ирсэн юм шиг ярьдаг. Энэ бол худлаа. Олон удаагийн том жижиг байлдаан болсон. Энэний хамгийн том одоо 8 дугаар сарын 19-өөс 21-нд болсон нөгөө Жанчхүүгийн давааны байлдаа. Энэ бол маш том байлдаа. Жанчхүүгийн даваанд бол одоо өргөнөөрөө 35 утаараа 10 км ийм маш том одоо 5 жилийн хугацаанд байрсан ийм том цэргийн хоригдолт бэхлэлт байсан шүү дээ. Японы. Тий, Японы. Энийг бол одоо манай Нямтаасрангой удирдсан 7 дугаар хоёрт бригад, Доржинский удирдсан 27 дугаар мот хороо энэ хоёр англи үндсэндээ энэ байлдааны үүргүүд гэсэн. Энэ бол одоо чуул хаалганы чиглэлд авсан цэргийн одоо Монгол Ардын Язгал цэргийн хувьд бол хамгийн том байлдаан байсан. За нөгөө чиглэлд авсан цэргүүд бол одоо тэгэл одоо Долон нуураас эхлээд Гүбэкүү тэгэл одоо Завсар хот гэдэг энэ хотуудыг одоо дандаа байлдаанд эзлэх. Тэнд бол одоо Японы томоохон хүч хоригдж ирсэн. Одоо өвөр Монгол болоод хятадын том хотуудыг эзлэхэд бол зарим нь бол одоо тэгээд бүсэлж аваад тулган шаардах бичиг өгөөд ингээд буулгаж авч ирсэн. Зарим нь бол одоо цэргийн хүчээр буулгаж авч ирсэн. Энэ алдар гавьяа одоо маш их хүнд замыг туулсан. Тэгээд дээр нь одоо байгалийн саад идэвхчээр давшилт энэ бүхнийг ярих юм бол 45 оны дайн бол одоо Монгол Ардын Язгал цэргийн хамгийн сүүлчийн хамгийн том хүнд бэрх ийм дайн байсан гэдгийг бол одоо хэлэх хэрэгтэй. Энийг бол одоо өнөө цагийн болон ирээдүйн цагийн монголчууд маань, залуучууд маань мартаж үйл болох том үйл явдлаа. Өөрөөр хэлбэл энэ дайны үйл явц, энэ дайны хүнд бэрх цагаан дээр хараар бичигдсэн бүх баримт материал бол үлдэж хоцорсоо. Чөлөөлөх дайны 75 жилийн ойгоор энэ 70 жилийн ойгоор энэ чөлөөлөх дай 1945 гэсэн ийм баримт гэрэл зургийн цомог хийсэн. Энд бол одоо чөлөөлөх дайны түүхэнд холбогдох урд өмнө судалгааны эргэлтэнд орж байгаагүй шин сонирхолтой баримт гэрэл зургууд бол маш их орсон. Ялангуяа одоо хаалттай байсан материалууд ч байна. Хамтран хамгаалахын төв архив хадгалагдаж байсан. Одоо байлдааны газрын зурагнууд хүртэл одоо энд орсон. Тэгэхээр бас энийг сонирхож байгаа хүмүүс бол бас энэ дээр дэлгэрэнгүй үзэж болно. Одоо нөгөө сая ярьдаг нөгөө Жанчхүүгийн давааны одоо хоригдолтын схем зураг бол энд байна. Ингээд энэ Жанчхүүгийн давааны хоригдолтын схем зургийг зураад хаанаас нь аль анги давшихгүйгээр байлдааны төлөвлөгөө боловсруулад ингээд явуулсан энэ байлдааны зураг гэх жишээт ийм баримтууд бол одоо энэ олон байгаа. Сүүлийн үеийн манай судлаачдын Монголын эрдэмтдийн байр суурь түүхийн одоо дүгнэлтээс харахад бол 1945 оны 8 сарын энэ чөлөөлөх дайн бол зөвхөн одоо монголчууд дэлхийн дайнд оролцсон төдий биш. Монголчууд одоо ах トゥ өвөр Монголыг чөлөөсөн. Үндсэндээ бол дэлхийн 2 дугаар дайны төгсгөлийг дэлхийн дайныг төгсгөхөд Монгол том үүрэг гүйцэтгсэн Азийн бүс нутагт. Ер нь бол одоо сүүлийн судлаачид бол ярьж байгаа шнэ халахын голын дайн бол дэлхийн 2 дугаар дайны эхлэл. Тэгээд чөлөөлөх дайн бол дэлхийн 2 дугаар дайны төгсгөл гэж ойлгомжтой тийм үү? хоёуланд нь манайх олдсон. Дайныг эхлэл дайны төгсгсөн одоо ийм том үүрэгтэй байсан шүү гэж. Хүн төрлөختөнд одоо нөрөлсөн энэ аимшигтай үйл явцыг бол монголчуудын амгалан тогтооход оролцсон гэдгийг бол бас үл мартаж болно. Дээрээс нь ер нь хятад улсыг Японоос чөлөөлөхөд монголчууд оруулсан ойн нэмэр гэж үзэж болно үстэй. Болно. За хишгтгоогоос бас тодруулмаар зүйл байна. Бид нэр гадаад орчин дайны нөхцөл байдлын тухай ярилцлаа. Энэ 40-оос 45 оны үеийн Монголын дотоод улс төрийн улс орны амьдралд бас олон үйл явц өрнөсөө. Хамгийн наазах нь ихтэл одоо улсын их сургуулийн байгуулж тийм ээ улсын түүхээ бишиж олон үйл явц өрнөсөн. Энэ үйл явцуудын тухай бас ард түмэнд монголчууд зөвхөн дайнд бэлдээд зөвхөн бэлэг бэлдээд сууж байгааг бас улс орныхоо урагшин явуулах алхмыг хийж яасан гэдгийг бас. Тэгэхээр энэ дайны хүнд жилүүдэд бол тэ мэдээж хамгийн хүнд хатуу ширүүнэгтэй цаг наргүй арилжуулж хөдөлмөрч исэн ч гэсэн нөгөө хөгжил дэвшлийг эрмэлзсэн манай ард түмний дотоод амьдралтай олон дэвшилттэй үйл явдлууд болж исэн. Жишээлх юм бол 1942 оны 10 дугаар сарын 5-нд бол Монгол улсын их сургуулийн нээлтийг бол одоогийн Санкт Петербург гэж бид нэр ярьдаг те энд бол хийж исэн Оросын гол нар дом гэдэгт хийж исэн. Манай соёлын хамаг баяр бахтал болсон улсын их сургууль энэ байна. Европод дайны гал дүрлзэж Гитлерийн фашист нар
дэлхийн нэгт сургуулиудыг шатаан тэмэрдэж байхад бүгд найрамд Монгол ард улс энэ их сургуулиан нээсэн юм аа. Энэ бол их том үйл явдал. За энэ үндэсний их сургуулиа байгуулсан явдал гэдэг маань бол үндэсний боловсон хүчнээ улс ардын аж ахуй, соёл боловсролыг хөгжүүлэх тэр боловсон хүчнийг бид нэр бэлдэх үндэсний уурхатай боллоо гэсэн их гэсэн үг. За дээрэс нь бол одоо энэ үед чинь бас одоо дэлхийн 2 дугаар дайны энэ үед бол ард түмний сэтгэл санааг өөргөх тийм ээ их түүхэнд нь хандуулах, бахархах үүднээс бол одоо манай түүхчдийн хувьд Монгол улсын шинжлэх ухааны хүрээлэнгийн хувьд бол одоо энэ тал дээр бас их сайн ажиллаж байсан. Түрүүн Мягмар Самбуу докторийн үгэнд гарлаа л да 1944 оноос эхлээд чой болсон одоо бүгд найрамд Монгол улсын удирдлагын өвөр Монголын талаар бодлоготой холбогдуулаад өвөр Монголын талаар бол бас нэлийн том судалгаанууд хийгдсэн. Та тэрийг бас мэдж байгаа тийм. Ийм зүйлүүд бол байж исэн. За тэгээд энэний цаана бол эдийн засгийн үүднээс нь аваад үзэх юм бол Монголын эдийн засаг дайны жилүүдэд бол монголчууд бие дааж эдийн засгаа хөгжүүлж оршин тогтнолоо тийм ээ авч явж исэн гэдгийг зайлшгүй хэлэх хэрэгтэй. Бэлтгэлийн хөдөлгөөнтэй хамаарат одоо олон шинэ үйлдвэрүүд ялангуяа хөнгөн хүнсний үйлдвэр ийм зүйлүүд бол шинээр бий болж исэн тийм. Энэ маань бол эргээгээд Монгол улсын эдийн засгийг тэлэх тийм ээ тэр чадварыг нь сайжруулах тал дээр бол бас үр дүнгээ өгсөн гэдгийг бол хэлэх ёстой л да бид нэр. Бүр одоо энгийн ойлголтоор үзэхдээ бол маш олон уран сайхны кино гарлаа шүү дээ. Цогтой киног хүртэл 45 онд гаргасан шүү дээ. Тэгээд цэргийн жанжтуудын намтрыг одоо бичлсэн. Мандаатрын намд Сүхбаатарын намтар, Сүхбаатарын намтар их оронч үндэсний үзлийг одоо хөгжүүлэх. Тэрүүгээрээ дамжуулж одоо ард түмний эх орноо батлан хамгаалах үйл хэрэгт одоо бэлдэх зориулгад бас нэлээд их анхаарал хийсэн. Энэ одоо хүнд бэрх дайн энэ одоо Монголын улс тогтнолын төлөөх тэмцэл бол Монголын ард түмэнд одоо дахин үндэстэн улсыг одоо босгох хүчтэй байгуулахад бол их том түлхэж болсон. 9 сарын 3-нд Ялтын баяр тэмдэглэсэн тийм. Улаанбаатар хотод маш өргөн баярын одоо арга хэмжээ олсон. Түүний зэрэгцээгээр өвөр Монголд байлж байгаа анги салбаруудад баяраа тэмдэглэсэн. Бүх аймгийн төв, сумын төвүүдэд энэ баярыг бол маш их өргөн тэмдэглэсэн байна. Одоо дэлхийн дайны хэрэгс. Тийм, дэлхийн дайны. За яг энэтэй уялдаад Москвад одоо асуудал болсон. Энэний өмнөх нь ярилцлага болсон. Тэр нь бол Монголын тусгаар тогтнолыг одоо хүлээн зөвшөөрүүлэх Монголын одоо бүх ард түмний санал хураалтыг явуулах асуудлыг бол ерөнхийдөө Сталин хятадын талтай тохирсон тийм ээ. Тийм. Энэ тухай бас хоёр доктор. Тэгэхээр түрүүн бид ярьсан Чанкаши бол одоо гадаад Монгол буюу бүгд найрамд Монгол ард улсыг ямар ч аргаар хамаагүй дунд тэргийн улсын бүрэлдэхүүнд л үлдээ гэсэн ийм энэ бол ард түмнийхөө өмнө хүлээж байгаа үүрэг гэж хэлж байгаа тийм ээ. Тийм. Бүхэл аргаа хэрэгэлсэн боловч одоо эцсийн эцэст ялагдсан. Тийм ялагдсан зөвлбод улс бол Японы эсрэг дайнд орсон, бүгд найрамд Монгол ард улс Японд дайн зарласан. За ингээд Чанкаши бол аргаа бараад ямар арга бодж олсон бэ гэвэл Монгол улсад бүх нийтийн бүх ард түмний санал хураалт явуулъя. Референдум. За энэ санал хураалтаар хэрвээ Монголын ард түмэн 100% өөрийнхөө тусгаар тогтнолыг төлөө саналаа өгөх юм бол бид энэ улсыг одоо хүлээн зөвшөөрөё гэсэн ийм одоо аргаа барсан нэг пакт үлдээх гэж юм байна. Тийм. Тэгээ өөрөөр хэлбэл Чанкаши бол дараа нь үүнийг хариуцлагаас мултрах гэж. Тийм. Хятадынхаа одоо би хятадын ард түмэнд энийг одоо өөрийгөө тайлбарлах ганц миний одоо юу болох юм аа. Өөрийгөө цагаатах. Тийм. Ганц одоо шалтгаан болох юм аа гэж. Тэгээд бүх нийтийн санал хураалт явагдаж байгаа. Зүгээр энэ дээр нэг нэмж хэлэх зүйл бол маршал чаа болсон бол энэ чөлөөлөх дайнд орсон бас нэг зорилго бол өвөр Монголоо нэгтгэж авах. Өөрөөр хэлбэл одоо 1911 оноос эхэлсэн нэгдсэн Монгол улс байгуулах Монголын хүсэлчүүдийн маань мөрөөдөл хүсэл байгаа шүү дээ. Олон 10 жилийн. Энэ хүсэл мөрөөдлийн маань түүхэн одоо сүүлийн нэг агшин бол 45 оны чөлөөлөх дайн гарцаагүй. Тэгэхээр анх дайнд орсон засгийн газрын уриалагч байгаа одоо бүх монголчуудаа нэгтгэж нэг айл гэр бол Чавсгийн Сталинтай уулзсан уулзалтанд ч байгаа. Чавсгийн Сталинтай удаа дараа уулзсан уулзалтуудад хэлж байгаа энэ санаагаа. Тэгэхээр энэ одоо өвөр Монголоо нэгтгэж авах гэсэн
энэ хүсэл мөрөөдөл бол энэ 45 оны шилжих дайнд бол маш тодорхой байсан. Дааж харамсалтай нь одоо их гүрнүүдийн энэ одоо тохиролцооноос болоод энэ түүхэн хүсэл мөрөөдөл маань бол биелэгдээгүй. Яг энэ үйл явцыг ярихад бид нэр дурсахгүй өнгөрч болохгүй нэг асуудал бол Дэв ангийн асуудал. Өөрөөр Монголын нутагт дэмжиг донорвын одоо засгийн газар байгуулагдсан. Гэтэл дэмжиг донорвын засгийн газар одоо зарим хүмүүс бол бас яхан өөр ойлголттой. Дэв ан одоо ингэж хүсэл тэмүүлэлтэй байхад Чойволсон ер нь яхан татгалцсан юм шиг Монгол улсын тусгаалагдлыг авч үлдсэн. Гэтэл Чойволсонгийн сталинтай уулзсан юм уу түүний одоо энэ дайны үеэс одоо ялангуяа 42-3 оноос хойш тавьсан их том асуудал бол байнга нэгдсэн Монгол улсын төлөө асуудал байсан тийм ээ. Тэр битгий 45 онд байна уу Чойволсонд Сталины уулзалтан дээр Сталин хондоо өргөхтэй хэлж байгаа шүү дээ. Нэгдсэн Монгол улсын удирдагчийн төлөө гэж. Тэр чинь бол Чойволсон одоо хизээш баярлж байгаагүйгаараа баярлж ийсэн гэж туслах одоо шагдар сүрэнгуйхан ч юм уу ярианд байдаг. Тэгэхээр энэ бол Чойволсонгийн бас салшгүй нэг баримталж ийсэн үзэл санаа байсан баг. Чөлөөлөх дайнд орохдоо бас баримтсан нэг бодлого. Энийг ил тодны их айхтар тунгалан зарлаагүй ч гэсэн ер нь тийм бодлогыг баримталж ийсэн тодорхой. Маш их ухуулах уудсыг бэлдэж явсан байгаа шүү дээ. Одоо Монголоор чөлөөлөх дайнд явахдаа орохдоо. Түүнээс гадна өвөр Монгол баргад одоо Монгол улсын засгийн газрын төлөөлөгчд ажилласан. Тэгээд одоо өвөр Монголын чөлөөлөгчсөн нутгуудад одоо их наадам хийж, баяр хийж, Монгол бүхчүүд очиж баярлаж, Монголын уран сайханчид ансамбл таанцны бүлгийнхэн очиж концерт тоглож хажуугаар нь ухуулга явуулж исэн. Тэрийг өвөр Монгол баргууд маш их дотн хүлээж авч ерөөсөө Монголтойгоо нэгдэн нийлээ гэсэн хөдөлгөөн барга өвөр Монголд бол маш их хөрөмжсэн шүү дээ. Тийм учраас Монгол руу орж ирсэн тийм ээ. Дараа нь одоо тэгээд одоо дайны төгсгөлөөр одоо ялангуяа 1945 оны 8 сарын 14-нд нөгөө зөвлөлт хятадын хооронд чинь найрамдал харилцсан юуны тухайныг гэрээ байгуулсан. Тэр ноот бичгээр чинь одоо энэ нэгдэн нийлэх үйл явц үндсэндээ боломжгүй болсон учраас дайны дараагаар Монгол улстайгаа одоо нэгдэн нийлэх тэр арга зам нь өөр хэлбэрээр Монголд одоо нүүдэлж орох тийм байдлаар явагдаж зөвхөн баргаас л ихэд одоо хөлөн буурийн баргаас ихэд 224 өрхийн 1100 гаруй хүн одоо үзэмчнээс ихэд чинь одоо 700 гаруй өрхийн 2000 гаруй хүн одоо айл өрх Монгол улстай. Тэгээд нийт мал сүрэгтэйгээ бол одоо нийт мал сүрэг нь энэ хоёрын мал сүрэг нь ихэд одоо 80 гаруй мянган толгой мал сүрэг. За дээр нь одоо тэнхэлтэйнүүд нь бас нүүж ирж байгаа. Тийм. Дээр нь одоо Сүхбаатар аймгийн нутгаар, Дорногой аймгийн нутгаар маш их айл өрх нүүж ирсэн. Нөгөө нь 1930-ад оны ихээр нөгөө дөрвж гарсан айл өрхийн ихэнх нь одоо энэ чөлөөлөх дайны төгсгөлөөр буцааж яцарсан. Тэгэхээр чөлөөлөх дайны төгсгөлд бол чөлөөлөх дайны үр дүнг бид нэр Монгол улсын тусгаар тогтнолыг баталгаажуулснаас гадна Монгол улсын нийгмийн эдийн засгийн амьдралд маш их нөлөө үзүүлсэн. Тэгээд чөлөөлөх дайны үр дүнд Монгол улсын хүн ам мал сүргийн тоо тодорхой өслөө. Орон нутгийн засаг захиргаанд өөрчлөлт гарч одоо орж ирсэн одоо бараг үзэмж нэрлэхэд Дорнод аймагт 2 сан байгууллаа шүү дээ тийм. Ийм мэтлэнгээр бол чөлөөлөх дайны одоо үр дүнг ярих юм бол одоо их өргөн үрээтэй харах хэрэгтэй бид нар. Тий. Нэгдсэн Монгол улсын хувь тавилан ялангуяа ар өрийн монголчууд нэгдэх түүхэн боломж бол үнэндээ энэ үед байсан. Ер нь хамгийн одоо том боломж бол байсан. Гэвч одоо яалтч байхгүй их гүрнүүдийн бодлого, тохиролцоо тэдний ашиг сонирхлоос хамаарат бүгд найрамдах Монгол ард улсын статус кво бол үлдсээ. Тэгэхээр энийг бол бас түүхэн баримт, түүхэнд эргэж харахтаа хүмүүс зөв ойлгож одоо харах хэрэгтэй. Тийм учраас хэрвээ бүр одоо асуудал хүндэрсэн бол асуудал хаашаа ирэх байсан бэ гэдэг чинь бас их эвгүй. Чөлөөлөх дайн дэлхийн дайн одоо ингээд дуусны дараа бол Монгол улсын статус бүгдээр Монгол улсын статус авч үлдэхийн тулд сая Батбаяр доктор хэллээ. Тохиролцоо. Тэгээд одоо санал хураалтыг ингээ явуулнаа. За энэ санал хураалтын асуудлыг Монгол улсын дотоодод одоо яаж зохион байгуулах ажил өрнөсөн бэ? За. Тэгэхээр 1945 оны 8 дугаар сарын 14-нд бол Зөвлөлт улсын гадаад хэргийн ардын комиссариат дундад иргэн улсын гадаад хэргийн сайд Ваншизе одоо Молотов Ваншизе хоёр бол
ноот солилцсон байгаа. Тэр ноотт бол те бүгд найрамдах Монгол ард улс Японыг ясны дараагаар бүгд найрамдах Монгол ард улсын одоо санал асуулга явуул тэр санал асуулгын үр дүнгээр манай улсыг хүлээн зөвшөөрөх тухай асуудал ярьсан. За энэ дээр би бас нэг хоёр зүйлийг хэлчихмээр санагдаж байна. Яагаад энийг бол одоо гурван улсын зүгээс бас ямар арга хэмжээ гэж яаж хүлээж авсан бэ гэдгийг бол бас манай судалгаагаар судлаачдад хэлж байна л да. За дундад улсын хувьд бол аваад үзэхэд бол яг бодит байдалтай нүүр тулахаас зайлсхийсэн арга түрүүн таны ярьснаар те засгийн газрынхаа өмнө ард түмнийхээ өмнө засгийн газрынхаа нэрийг хайцаалах магадгүй би гурав дахь нь юу гэж бодож байна гэвэл хэрвээ энэ одоо тогтоосон ноотын дагуу санал асуудал явагдаагүй Монгол улсад явагдахгүй бол те бас нэг зүйлийн гордогч байсан болж болох юм гэж бодож байгаа. За зөвхөн Монгол улсад байгаа хятад иргэдийг тооцсон ч юм. Тийм. Яг үнэ. За зөвлөлт улсын хувьд яагаад ингэ тохиролцоог хүлээгээд авчваа бүхэл бүтэн 7 удаагийн тийм ээ хуралдаан болсон ч Сүнзэвийн Сталин хоёрын дунд. Дээрээс нь Зинзенготой уулзсан, тусгайлсан Петровтэй хийсэн уулзалтууд дээр тийм маш хатуу байр суурьтай байсан Сталин болон зөвлөлтийн удирдлага энийг хүлээж авах одоо болсон шалтгаан юу вэ гэдгийг бас судлаачид хардаг. За энэ бол миний ойлгож байгаагаар бол нэгдүгürt бол маш удаан хугацаанд тий 1945 оны 6 сарын 30-наас 8 дугаар сарын 15 хүртэл дундаа завсарлагтайгаар явсан. Уг нь бол Сүнзэвийн нэрхтээ бол 5 хоног дуусна гэсэн бодолтойгоор ирж исэн тийм ээ. Гэтэл энэ үргэлжилсэн уулзалт хэлэлцээний үр дүн бол хадгалах шаардлага байсан. Хоёрдугаарт нь бол хэлэлцэгч талынхаа те удаа дараагийн хүсэлт гуйлтыг бас бодолцсон баг. За хамгийн гол нь бол те зөвлөлт улсын зүгээс ингэж хүчин чармаалт гаргаж ирснийг Монголын ард түмэн өөрийнхөө санал хураалтаар бол те зайлшгүй баталнаа гэж бодсон баг гэж бодож байгаа. За манай улсын хувьд аваад үзэх юм бол энэ бол 8 дугаар сарын 30-нд бол бүгд найрамд Монгол ард улсын намын улсын баг хурал намын төвөөрөө хуралдаад гаргасан шийдвэр байж байгаа. Энэ дээр бол яг энэ ноотын дагуу санал асуудлыг явуулахар зөвшөөрсөн. Гэхдээ энд бол бүгд найрамд Монгол ард улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал олон улсад бат найдвартай хүлээн зөвшөөрөгдсөн байх тэр зарчмыг удирдлага болгож гээд зааж байгаа байхгүй. Тэгэхээр ийм гурван байр суурь байна. 9 дугаар сарын 13-ны үеэс эхлээд бол дундад иргэн улс нөгөө Японы эсрэг буугаад өгчсөн дайн дууссан учраас одоо санал хураалтаа явуулаа гэд шаардаж эхэлж байгаа байхгүй. Ингээд 9 сарын 13-ны өдөр бол бүгд найрамд Монгол ард улсын ерөнхий сайд маршал Чавилсан зөвлөлтийн албанд төлөөлөгчөөр одоо бүр гэрх төлөөлөгч Ивановтой уулзаад тэр Иванов бол хятадын талын юуг одоо тийм ээ шаардлагыг өгсөн шүү дээ. 10 сарын 10-ны дотор бол одоо энэ санал хураалтыг явуулаад дундад иргэн улсын баярын үеэр дүнгийн аваад ирээ гэсэн. Тэгэхэд бол манай улсын зүгээс өгсөн хариулт нь бол тийм энэ хугацаанд бол бид нэр багтахгүй. Яагаад гэвэл айран бол байлдаанд явж байгаа, эрж дуусаг байгаа гэдэг. Тэгээ энэний дараагаар бол 1945 оны 9 дугаар сарын 21-нд бол Улсын баг хурлын тэргүүлэгчийн 76 дугаар хурлаас бол тогтоол гарсан. Энэ тогтоолын 1-р зөвлөлт нь бол 14 зөвлөлттэй л дээ. Энэ дээр бол санал хураалтын бэлтгэл ажлыг 45 оны 10 сарын 10-наас 20-ны дотор явуулж, 20-ны өдөр бол бүх орон даяар нэгэн зэрэг санал хураалтыг явуулна. Санал асуулгыг явуулна тий. Тэгээ ард түмэн бол илээр саналаа хураана гэд заасан байгаа. Яхад өнөөдөр 1945 оны 10 дугаар сарын 20-ны өдөр манай бүгд найрамдах Монгол ард улсын бүх ард түмэн их чөлөөт тусгаар тогтносон засаг тэргэн хязгааргүй их хайртай өгөөд бат нэгдэлтэй байна. Дэлхийд дахины өмнө батлан илэрхийлж байна. Манай Монголын ард түмний түүх бол эх орны их чөлөөт тусгаар тогтносон байдлын төлөө тэмцсэний түүх юм аа. Манай ард түмний түүхийн тус олон зуун жил тэмцэж ирсэн энэ тэмцэл бол нөхөр Сүхбаатар Чавилсангийн удирдлагаар гагцхүү 1921 онд болсон ардын хувьсгалын ялалтын үрээр үтж Монголын ард түмэн их чөлөөвэн байлдан олж бүгд найрамдах Монгол ард улсыг байгуулсан билээ. Яхад зөвлөлт холбоот дундад иргэн хоёр улсын засгийн газрын 1945
45 оны 8 дугаар сарын 14-нд бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтносон асуудлын талаар солилцсон ноот бичигт тохируулж өнөөдөр манай уудлан мэх орны өнцөг болон бүрд Монголын малчин ард ажилчин албан хаагч бүгдээрээ өндөр сукса эрхтэй эмэгтэй лама хар ялгалгүй сонгуулийн эрхтэй хүмүүс бүхэн бүгд найрамдах Монгол ард улсын хаан төрийн тусгаар тогтнолын төлөө нийтээрээ саналан өгч байна. Энэ өдөр өргөн дэлгэр Монгол нутгийн өнцөг болон бүр 18 наснаас эхлээд ад зай урд хөгжтөн хүртэл төрийн хаан тусгаар тогтнолыг батлахаар суралцгааж байна. Монголын ард түмэн бол үнэхээр тусгай тогтнолын төлөө нэг хүмүүст хандж байсан. Бүх одоо санал асуулгыг бол одоо орон нутагт зохион байгуулсан. Хамгийн гол юм бол хэдэн хувьтай вэ? Ер нь бол хоёр янзын тоогоо энэ дээр бас бид нэр тайлбарлаж хэлэх ёстой байх. 1945 оны 9-р сарын 22-нд нөгөө Монголд энэ санал асуулгыг ажиглахаар ирсэн дундад иргэн улсын дотоод яамны сайд Липежин тэргүүтээ төлөөлөгчд Төв комиссийн дарга хин бомб цэндгаа бол танилцуулсан. Энэ бол урьдчилсан тоо байсан. Энэ дээр бол бид нэр одоо 400 за би эндээс харж байгаа хэлчих 474 мянгаас бол одоо 10 мянган хүн оролцож чадаагүй гэж. Энэ дээр бол 18 насны 494,074 иргэнийг бол бүртгэж тийм ээ 483,291 санал өгсөн. За энд дээр бол 10,700 хүн санал өгөв. Гэхдээ энэ дээр бол бомб цэндгаа бол маш тодорхой хэлсэн. Энэ бол урьдчилсан тоо юм шүү. Энээс бол манай Хөдөө аймагуудад явсан төлөөлөгчд ирсний дараагаар бол жинхэнэ тоо гарна гэсэн. Тэгээд энэ урьдчилсан тоо бол 10 сарын 20, 21, 22-нд гарч байгаа тоо. Үүний дараагаар бол бүх тоо мэдээг байна. Дахин нэгтлэнжсэн хороо, 20 баг сум гэдэг тэр нөгөө нэг юу бариг шалгах баригадууд ороод тэрний дараагаар бол гаргасан тоо бол 494,970 хүн нэрсийн жагсаалтанд бүртгэгдэж түүнээс 98.4% нь буюу 487,409 хүн оролцож бүгд бол тусгаар тогтнолын төлөө саналаа өгчээ гэсэн улсын баг хурал намын төв хорооны тогтоол байгаа. Энэ тогтоолыг бид нэр 11-р сарын 12-ны өдөр Зөвлөлбөд улс болон Дундад иргэн улсын засгийн газарт явуулсан. Бүгд найрамдах Монгол ард улсын ард түмэн бол санал хураалтыг нэг хүн шиг өгсөн. Энэ асуудлыг одоо хэрхэн хүлээж авсан Дундад улс? Дундад иргэн улсын хувьд бол энэ бол мэдээж санаанд оромгүй. Санаанд оромгүй тий 100% одоо саналаа өгж байгаа тий. Тэгэхээр бол одоо гарцаагүй Дундад иргэн улс бол тэр үед Чанкайши гүйцэтгэх Юань гэж байсан. Ингээд хуралдаад одоо Монгол улсын ард түмэн 100% тусгаар тогтоолгоо төлөө саналаа өгчлөө. Ингээд 46 оны 2 дугаар сард дипломат харилцаа тогтоож байгаа. Элчин сайд нараа харилцан солилцохоор тохирч байгаа. Өөрөөр хэлбэл одоо бүхэл олон улсын эрх зүйн дагуу хоёр улс бие биенээ тусгаар тогтоолоо хүлээн зөвшөөрдөг, дипломат харилцаа тогтоодог, элчин төлөөлөгчдөө солилцдог. Энэ бүх процедурыг бол одоо Дундад иргэн улс хүлээн зөвшөөрсөн. Өөрөөр хэлбэл 1911 онд эхэлсэн тусгаар тогтнолын тэмцэл 1946 онд ийм одоо асар их үн цаг хугацаа одоо туулж тусгаар тогтнол бол одоо хүлээн зөвшөөрөгдсөн. Гэхдээ энэ бол хүлээн зөвшөөрсөн асуудал болохоос биш бид нэр хятадаас тусгаар тогтносон зүйл биш. Монгол улс өөрөө тусгаар тогтнолоо бол 1911 онд Дундад иргэн улстай адилхан чин усаас хоёулаа салсан. Ингээд тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөх асуудал. Тэгээ одоо 11 оноос 46 он гэж ярих юм бол тий 35 жилийн турш энэ нөгөө нэг сар хүрэхгүй хугацаанд зохион байгуулагдаад ганцхан асуултанд манай ард түмэн санал хүргэсэн шүү дээ. Тэр асуулт нь юу байсан бэ гэвэл та тусгаар тогтносон байдлаа баталж байна уу гэсэн. Тэгэхээр энэ саяын одоо ярьж байгаа тий тусгаар тогтнолыг дэмжиж биш
баталж байна уу? Баталж байгаа. байна уу? Тийм. Гэсэн өөрөөр Энэ бол хэлбэл ганцхан энэ бол Монголын ард түмэн бүгдээрээ тусгаар технологи баталгаажуулж байгаа. тий. Гэсэн одоо ойлголт байсан. Хэрхэн мөндөд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз Монгол улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс эрхлэн явуулдаг Монголын түүх соврал нэвтрүүлгийн минь ээлжит дугаар үүгээр өндөрлөж байна. Энэ удаа Монголын тусгаар технологийн хамгийн одоо чухал түүхэн үе болох 1940-оос 45 оны түүхэн үйл явдлуудын тухай манай эрдэмтэн судлаачид маань ярилцлаа. Дараагийн нэвтрүүлэг болтол түр баяртай.